Өнөөдөр өглөөнийхөө ажилтныг хийчээд үндэсний цэцэрлэг түрээлэнд чийчээд одоо Инканто спорт цэцэрлэгт усан бассейнд орохоор ирж байна. Энэ удаад бид нар усан бассейнд нэг ирснийхний гэсэн бассейнд ороход юу шаардлагатай болон бассейн хичээллэхийн тулд юуг анхаарах вэ гэдэг зөвлөмжүүдийг бас давхар хүргэчээ гэж одоо цаан видео хийх шийдсэн байгаа. За амжилт гэж. Амжилт. Юу үнийг хэлсэн юм аа. Манай болохоор ихэд юм байна. Том том болохоор хамгийн доод нь 3 сар гэдэг. 3 сар нь болохоор 660 мянга гэж байгаа. Тэгээд хүүхэд болохоор 480 мянга. 3 сараар тэгээд 6 сараар жилээр гэж байгаа. Тэгээд гэр бүлийн 3 гишүүн, 4 гишүүн, 5 гишүүн гэж багц байгаа. Тэгээд 7 хоногт 4 удаагийн оролттой орохдоо 2 цаг орох боломжтой гэсэн үг. 3 сар дотор заавал 7 хоногийн 4 удаагийн оролттой гүйцэд орох хэрэгтэй. Тий, 7 хоногт 4 удаагийн оролт орох боломжтой гэсэн үг. Хэрвээ бага одоо 7 хоногт 4 орч амжихгүй байвал 4 орч амжихгүй яг нөгөө 7 хоногоор одоо таны оролцож байгаа ингээд хугацаа чи эхлээд явгот 7 хоногт одоо 4 удаа орох боломжтой. Тэгмээ тэр хугацаа ч өнгөрөө та дараагийн 7 хоног шинэ 7 хоног чи эхлэх явна гэсэн үг байна. Тийм, тэгж эхлээд явчихна гэсэн. Хэрвээ ингээд хитэрсэн 30 минут дунд. Тийм. Ерөөхдөө юм байгаа. Одоо нөгөө 2 цагаас хитрэх юм бол том хүн болохоор юу байгаа. Минутаас 30 минут хүртэл болохоор 8,000 төгрөг болчтой. Хүүхэд болохоор минутаас 30 минут хүртэл болохоор 4,000 төгрөг төлөх болчихно гэсэн. Тэгэхээр ерөнхийдөө бол энийг цагаас өмнө дүүшинд орох цагчин болж шүү. Та одоо дүүшинд ороорой гэж хэлж байна. Та эхэлж ирэхдээ болохоор ерөнхийдөө яг шинжилгээг аваад ирэх шаардлагатай байгаа. Миний хэдэн хазаа. Тэгэхээр шинжилгээг авахгүй дэмжлэг дээр ирж байна. Заасан эмнэлэг байд юм байлаа. Тэр эмнэлэгтэн заавал хийх хэрэгтэй. 6 сарын хүчинтэй гэсэн. Энэ ажил юм шүү. Хувийн зүгээр шаардлагатай зүйлс нь болохоор тань малгай хэрэгтэй, шил хэрэгтэй, усны хувцас, манахаас болохоор алчуур, шампунь, савн бүгд байгаа. Тэгээд яг өөрсдийнхөө яг тарах, савн, шампунь энэ төр авчирч болно. За бид хоёр бассейн дотор ороод ирсэн байна. Одоо ямар ч гэсэн хувцас салаад өмсөн бассейнд орохын тулд ямар ч гэсэн усны малгай, мишэл, тэгээд купальник юм уу усны хувцас, зэрэглэлийн хувцас тэгээд шаардлагатай гэж үзвэл одоо бассейнаас нүүрээ өгдөг тавчраг байдаг гэж байна. Гэхдээ хоёр шишг аваад ирсэн байгаа. За ингээд эмэгтэйчүүдийн хувцас салах болон цаашаа дүүшээр дамжаад тэгээд бассейн руугаа гардаг байгаа. Хувцас салах өрөө байна. Хаяа старцсан аварчлаа. Старч байгаа хэсгээ болон бичихээс яваа юм. Тэгж бодож яваад сайн ингээд тэр стандарт бассейн руу гарах болсон болсон. За сэтгэлээр бусад бассейнээс ялгаатай нь юу вэ? Юу вэ наа? Бассейнээс ялгаатай юм чи жакузитэй байна, саунтай байна, тий? Нөгөө усын бассейнд л орж үзчихсэн юм шүү дээ. Тэгээд аюугай 5 дахь хоёрыг илүү хангасан байна тийм гэр бүлээрээ бас үйлчлүүлэхэд илүү тохиолдолтой хүүхдийн юу байна 2 настай хүүхдийг оруулах гэж байна гэж шин жижигхэн байсан байна хөрх юм бэ тааглаа харцгаа яг гараад ихтэй бас гарч ирэх гэдэг яа сайн зэрэгтэй за одоо ингээд багш маань тийм байна хараа ингээд нөгөө 9 давхрт байралтай болох Баш модын дээрийг харна. Таашаа уурлыг харна.
Гоё дууш чадчих. Энд ингэж хэлсэн тийм. Энэ бол миний байна. Онон бол иймэрхүү дайны усанд явчихнаа. Би бол иймч байхгүй гэсэн. За одоо чамд би авахгүй. Би угаасаа ямар ч юугаар орч чадахгүй. Заавч байгаагаар орч. Зааврын дагуу хөх. Зааврын дагуу л. Тэгэж шилжиж. За одоо хоёул багш руу очицгаа. Яарда би линз авсан чинь юмс харахгүй. Усныхаа шилийг авчлаж чаар хүмүүс намайг гайхаж чараад нэг явж байгаа юм. Би давхар шиг авчихсан. Давхар юм чинь. Даблцсан. Одоо энэ шилээ авчих юм бол уул нь миний энэ шил хараатай очиж байгаа. Гэхдээ ил явж гэж чинь хэцүү байгаа шүү. Шилцсэн байгаа шүү. Тэгэхгүй бол амар муухай. Гэт микс хэвчүүлсэн. Чипч чам. Хамгийн том дээр. Чим. Хидо хандаад ирсэн. Эл натураа юмаа цагаа хараад үсэн орчих гэсэн тийм. Энэ саунд За энэ жоо зайтал авчих юм. За одоо бүр яг анхнаас нь би заах гэж байна. За шилнүүдээ зүүч. Цамцчаал буцаад ус руу ингэж зүүч штэ тий. За амьсгалын дасгалын техник хичээл нь маш чухал гэсэн үг. Бүх дөрвөн төрлийн сэлэн дээр ордог үндсэн суур хичээл гэсэн үг шүү. За суур хичээл учраас маш анхааралтай зөв хийх хүсье. За энэ амьсгалын дасгалаа яаж хийх вэ гэхээр амаараа амьсгалаа авлаа. Ус руу орохдоо хүчтэй үлээлээ уснаас гарч ирэхдээ амьсгаа аавна. За ус руу орох үедээ нүдээ нээлттэй байлгана гэсэн үг. Нүдээ нээлттэй байлгана. За нүдээ нээлттэй байлгаж байгаа шалтгаан нь юу вэ гэхээр та бүхэн усандаа дасна гэсэн үг шүү. За явлаа нэг амьсгаа гарлаа. За гарч ирлээ. Хоёр. Орлоо. Гарч ирлээ. За тэгж юусоо удахгүй уцаа авахгүй шүү. Ансаа авлаа. Гаргалтаа юус ийм байдаг юм ба. Захад явуулчих. Тэг. Гарч ирлээ. Хоёр үлээ. Окей. Боро. Боро. Хау. Бурга. Айдэ. Асууж хоёр. Амьсаа уустай зүгтээ. За энэ дасгалыг хийхэд бол ийм байр шүү. Хоёр алраа нийлүүлээ. Толгойн ард барьлаа. Эхлээ хийхгүй шүү. Намайг ажиглаарай. Энэ үеийн ажиглаарай. За амаараа гүнзгий амьсгаа авлаа. Орлоо. Төгслээ. Үлөөрөө хамнаасаа төгсөн шүү. Амьсаа төгсөн чигрээд эхлээ. Уустаа.
За энийг нэг нэгээрээ хийгээд үзье. Амсаа аваад хоп. Оо яг ингэж. яа. За яг замынхан голоор яг замынхан голоор ингэ зогсож чинь. Хоорондоо зайтай алдтаа нэг нэгээрээ. Хүүхдийн дасгал орох чинь. Хүүхдийн дасгал нь юу гэхээр амьсгаа төгжин. Төгжихдээ 1-ээс 6 секунд төгжин гэсэн үг шүү. За. Тэгээ тоолно гэсэн үг шүү. Одоо ингэ зогссон байна шүү дээ. Хамаараа гүнзгий амьсгаа авлаа. Шууд төгдгөө төвөрнө гэсэн үг. Юу амьсгаа төгжээс тэгээд 1-ээс 6 секунд амьсгаа төгжин гэсэн үг. За биеийн байр бөмбөг шиг усан дээр хөвнө гэсэн үг шүү дээ, тий? За хэнийг хийгээд үзье. За гүнзгий амьсгаа авлаа. Хоп. Төгсдөө. 1 2 3 4 5 6 Awesome. Амсаа төгсдөө 1 2 3 4 5 6 төгсдөө. За яа, уснасаа гараад ирсэн. Нэг тоо үсгээ хандаа гэсэн. Нэг тоо, хоёр тоо, өдөө хоёр тийшээ тийм. Хоёр. Гурван тоо өдөө нэг. Шодон. Өдөө гүйснаа. Андаа гүйснаа. Хоёр. Гурав. Нэг. Хоёр. Гурав. Үүтэй тото. Тийм, тото оснээр гараад ирсэн. Эсвэл амсаа гаргаад ирсэн да. Ингээд үзье. Усаа тэмдэг шүү дээ. Дараа юу ч. Усаа. Ингээд хоёр хамаатан хэрэгтэй. Усаа тото. Та. Үүтэй тото. Та. Үүтэй Ascolta. Sta. Ute. Ascolta. Sta. Ute. Ascolta. Юу шараа ингээд наач нэг чигээр усны инерц боx гараа ингэж хаваа 그래서 한 다섯 단입니다. 자, 근데 짧은 것은 이거 버려요. 이거 버려서 거의 문을 못 주고 장기 들어가요. 자, 뒤에 다섯 단 있지 않은 것좀 지수제 약간 또 뒤에 있어. 야프라스만도 거의 가라고 타고 해. 아무라도 진짜 아무라가 거의 다섯 단 힘이 되어 있어. 자, 지금 이거 되어 있어. 가까워 없을 때 어서가 잔뜩 자, энэ анхаараарай. Зэрэг явж хийхгүй гэсэн. Зэрэг явахаараа энийхээ хэвдрүүгээ зөх магадгүй өндөр учраас нэг нэгээрээ зайтай явж байгаа гэсэн. За,
2 метрийн зайтай явж байгаа гэсэн үг шүү. За. Орж ир. Би явж ирээ. Хоошоо чи гэсэн үг шүү. Хоошоо чи аваад яваа. Итгэв байлаа. За дараач юу нэр? За дараач. Болчих. Юу яг юм бэ шүү те? Хоёр тийш За дараач юу нэ? Дараач юу нэ? За одоо хийж байгаа мэдээ сэлтийн хөдөлгөөний техник хичээл болохоор сэлтийн үлдсэн хөдөлгөөний техник ажиллах байна. Ерөнхийдөө дараагийн хичээлүүдээс энэ хичээлүүд батаад явах гэсэн. Эхний халаалт 3 хичээлийг үлдснийхэн дараа одоо энэ хөдөлгөөний техник үлдэлтөө ингэж 10-аас 20 удаа татаад хийгээд байх гэсэн. За хийж суусны дараа хөдөлгөөн суусны дараа дараагийн техник хичээл буюу дараагийн техник хичээл зааж өгч байна. Тэгээд гартаага суд чиг үснийхэн дараа өдөртөө техник чи болж байгаа юм. Тэр нөгөө нэг дөрөөр далах гэдэг байгаа шүү дээ. Богино хугацаанд далцах гэдэг байгаа. Богино хугацаанд гэдэг одоо энэ сарда 12 орох гэж байдаг. Зүгээр энэ басын болж байгаа юм батлаа сурчих гэдэг байгаа байхгүй. Баста сууж болно шүү дээ. Иймэрхүү богино хугацаанд сурыг юу хамгийн богино хийдэг. Хамгийн богино хугацаанд юу тухайн хүмүүс миний одоо сур уур чадвар миний хүмүүс хөдөлгөөнөөс шалтгаалсан ойлгосон. Тэр тухайн сур зарим хүмүүс ингэж моцог ингэж хөдөлгөөн тэгээд сур авсан удааштай гэсэн. Юу нь тухайн хүмүүсээс шалтгаалсан гэсэн. Бүгд ч гэсэн ялгаагүй ингэж заагаад байна. Анх ингээд хүн орж ирээд ингээд одоо битээр анхны хичээлээ авч штэ танаас тэгээд ингэнгүүт энэ хүн гайгүй боломжтой байна. Энэ хүн нэлээ одоо сурахна ингэж харагддаг. Юу нь тэгж харагдана. Одоо сурж байгаа хүмүүсийн биеийн хилэмжийг багш нь давхар гэж хянаад явсан гэсэн. Харж гэсэн. Хөдөлгөөний сайтай байх юм бол нэг 2-оос 3 жилийн дараагийн техник хичээл заагаад авчихсан. Ер нь тийм байдлаар ерөөдөө хичээлийн процессыг хурдсах боломжтой гэсэн. Бордон сурдаг хүмүүс байна, бас удаан сурдаг хүмүүс гэсэн байна л да. Хүүхдүүд бол ерөөдөө хөнгөн байдаг учраас хөнгөн багш хийж байгаа яаж байгааг сайн ойлгох гэж бордон сурдаг байна. Асмаас хүмүүс яг нэг хөдөлгөөний дэвсгээс ажил хийж байгаа ажлыг шалгахад янз бүр суус янз бүр тийм байна. За өөрөө дал сэлгэхийн тулд эхлээд хөдөлгөөний техник заавал сурах хэрэгтэй гэсэн. Хөдөлгөөний техник сурахын тулд бой шилний булчингаа сайн ажиллах гэсэн. За
Хөлөөрөө болохоор үлмийгээр очих гэсэн. Үлмийн урагшаа өвдөг хагас нугалтаагаар богино зүгтээ хурдан юм гэсэн. Богино зүгтээ хурдан юм гэсэн. За хурдан хийхдээ усны манд гүвэн дээр очих гэсэн. Гүвэн дээр зогх юм бол хүч хөнгөн байх гэсэн. За хэрвээ усны мандаа зогх юм бол хүч удааш гэсэн. Урагш нь удааш гэсэн. Тэр хэмжээгээрээ ухаан явсан. Усны гүвэн дээр буюу манд дээр хордох гэсэн юм бол урагшаа хурдан явсан. Иргэд өвөлөө хөлөө ингэж сурцсан байна тийм. Хөлөө сурцсан юм чинь гарын дээр юм. Гарын дээр явцлахын хэмжээ яаж сурч байгаа. Орон амьсгал ар хөлөө яаж сурч байгаа чинь ар гэсэн. Иргэд орчноо болохгүй юм чинь. За. Өстөө гэсэндээ багшаасаа хичээлээ авч одоо гарч ирнэ. Яа. Тэгэл ихтэй. Ос нэг яг дал хийсэн ч юм уу амар хөл хийсэн ч амар айгүй хичээлээ би бүр нэрээ цаагаад арчгаа балбалдаад байгаа юм байна. Нөгөө дугуй өнжсэн мөртлөө дугуй хатаа хажууд нэг шиг юм байна. Хөдлөг нэг чанга шаардсан. Тэгээ дөрөв юм хийсэн гэдэг заасан ч юм байна. Хевлээс айваа явж тийм үү? Миний лав хевлээ мэдсэн байна. Тэгвэл би буруу хийгээд байсан юм байна. Вэ чи харин зөв. За одоо ингээд автод эндүүр шүү болж байгаа. Усны шил маань хараатай учраас линз давхар зүүж болохгүй тэгээд уснаас гарч ирэхээрээ юм арахгүй болохоор нүдний шилээс давхар ирсэн. 80 давхар юмтай тий. Линз хийх гэж байгаа тухайгаа л дуулах гэсэн. Линзтэйгээ усанд орох юм бол нэг удаагийн линз хэрэглэх хэрэгтэй гэж зөвлөсөн. Тэгээ нэг удаагийн линз биш миний энэ линз болохоор нөгөө нэг сарын хугацаатай линз болохоор жоохон үнэтэй болохоор тэгээд ганцхан удаагийн бассейнд оролтоор хайчжуулмааргүй санагдаад тэгээ бассейныхаа шилийг өөрөө хараатай шил сонгож авсан байгаа. За хийгээрэй. Сурцсан уу? Сурсан, бараг л сурсан. Гэхдээ бас заримдаа бүтлгүүтнэ. За, чиний талд бид нар байна. Оолороо. Би шилээ зүүж харахгүй амир нэттэй. Юу болоо баян харахгүй юм аа. Эхлээд нь ямарсан гараа марсан угаасан байгаа. Тэгээд одоо линзээ гаргаж ирээд энэ одоо буруу харсан байна уу, зөв харсан байна уу гэдгийг харахаар энэ одоо ингээ буруу харсан байна шээ. Буруу харсан юм чад зөв харуулж байгаа дахиад нэг бас шингэндэн дүүрж гаргаж ирээд тэгэхээр хийж. Энэ ч гарнаас салбар яах гээд. За буруу харчихсан байна. Би буруу гарна гэж тавьсан биш. За одоо ой, сурцсан бай. Сурцтай шүү дээ. Ингээл амьдрал амар гоё таад. Одоо энэ нөгөө инфлюенстэй юм уу болохоор сайн гэрэл тод харчихад ерөөхдөө айгуу гоё ч гэхдээ нэг толгой иргээд байгаа юм шиг байна. Миний энд яс хийхгүй болохгүй. Энэ одоо жишээ зөв харцсан байна. Охор амигүй шалгах хэрэгтэй гэсэн одоо би шалгагчлаа. Ахаад нэг зайлаад гаргаж ирээд одоо энэ бүр амархан байсан. Одоо гэхдээ энэ гараараа юус юм гэж үзэж байгаа юм. За хараа орчлоо юм шүү дээ. Хараа орсон төгөх юм шүү. За бас одоо ингэ нүдэн шилцэх юм бастай амьдрал амар тахгүй байна. Заалгаа. Гардох материалыг ашиглан нэг өөдөн татгаж үзье. Юунаас уснаас гарч ирчээд арьсаас амарсан чиг шалахгүй боллоо.
амар хуршгаар хэвчтэй. Тийм хаваарч байгаа. зодод өгч. Отохгүй ингэж уулзъя гэх тийм юм болчихлоо. Би энэ дэвтэр бас тусдагсан байгаа. Яг нүцгэн шалбар зураг видеог оруулаад бий чадахгүй болохоос энэ хувцастай видеонуудаар төлхөө оруулж байгаа. Дараа та амир сайн хүсээд гоох юм бол нүцгэн шалбар видеог оруулж байна. Тийм тэр нөгөө 12 цагаас хойш гардаг. 12 цагаас хойш оруулах видеонуудыг илэрхийлж байгаа. За. Нэмэх 35 гэж хэлжээ тавьчихгүй. Нэмэх 35 гэж ачилтыг тавьчихгүй. Цаавал бас дуртах хэрэг байд юм даа. Тэр хүмүүс арай хацаагүй. Тэр биеийг ойлгох шүү дээ, тий. Тийм бас нэг шалтан нүцгэн дээр чинь нэрээ бие хааны асуудал хэрэгжиж байгаа шүү дээ. Би ч одоо бие хаагаа ерөөсө бодохгүй зүгээр л нэг юу яаж болохгүй тухай л бодоод байна тийм. Хөөс өрмөл бодоод байхгүй насныхаа тухай ерөөсө боддоггүй шүү дээ. За гараад гараад чинь гонхтар ч юм шиг тийм яг байхгүй юу. За эхний хичээл гэхэд зөндөө үр дүнтэй яа. Харин айгүй гоё ойлгомжтой заадаг багш шүү. Айгүй гоё ойлгомжтой заадаг багш байна. Тэгээд Цаас энэ багшаа л аммаар байна. тийм дураараа ээлж мэлж байдаг. Тийм. Хоёрынд одоо уугаа цоожилсан байгаа. Гадаа энэ дугуун зам явсаар хагаад ирчдэг болохоор бас их зүгээр юм гэж байрлал зүгээр юм гэж бодоод тийм гэсэн нэг сонгосон. Одоо тэгээд дугуун дээр ирлээ. Дугуун таван юм чи. Гэлэн хар минь гэл хар гэж амар шин нэр өгöd. Атиша ханы хамттай эртэл заяасан. За ингээд агаараар гүцгээ.